Монголд үндэсний лотерей. Сайн бацхан үзэгч үзэг та бүхэнд орой мэндийг хүргэе. Үндэсний лотерей нэвтрүүлгийн өдрийн дагуу эхэлж байна. Үзэгч та бүгдийг Азийн Тэнгэр бурхан маань ивэх болтугай. За ингээд дөрөвдүгийн тохиролтоо анхаарлаа хандуулцгаая. За үзэгч та өөрөө баяжхыг хүсэх юм бол үндэсний лотерей нэвтрүүлгийн 4D, 6D, 6.42 гэсэн тохиолдлын аль нэг тохиролд нь оролцож болно. Маш сайн судалж байгаад аль нь дандаараа өгөөжтэй байна, аль нь араа эрсдэлтэй байна гэдгийг маш сайн тооцох хэрэгтэй. За тэгээд энд бол үнэхээр Азийн Тэнгэр таныг юуж өгөөд эрсдэл гэж байхгүй. Та бүгдийн сонгосон тоонууд энэ 3 машины аль нэг дээр гарч ирэхэд та азтан бол боломжтой. За магадгүй та мөнгөн дүнгээ ахиухан оруулж ахиухан энэ 4D-ийн тохиролд оролцох юм бол таны бооцоо 500 за мөн 1500 дахин үржигдэх боломжтой юм аа. За энэ 3 машин маань өөр өөрсдөөс онцлог нь болоо өсгөх мөнгөн дүн ондоо байгаа. За та оролцоо 554-өөр оролцсон. 584-өөр оролцоод тэрхүү хамгийн доод хэмжээ нь за магадгүй та 1000, 2000, 5000, 10000, 20000-аар оролцсон юм бол та тэр бүгдийгөө 500 буюу 1000, 1500 дахин үржүүлэн авах боломжтой гэдэг маш сайн санаарай. За тэгээд 9-ийн хооронд та бүхэн 4 тоо сонгоно. Сонгосон 4 тоо тань энэ 3 мөчиний урд байрлаж байгаа давцсан дээр гарч ирсэн дараалл байрлалын дагуу таны бүгсэн дараалл байрлал харах юм бол та шууд адстан болох боломжтой болж байна гэсэн үг. За ингээд 3 дугаар зэрэг онжилын машин дээр азын дугаар бүгд хамтаар харцгаая. 4 6 9 5 4 6 9 5 46 95 гэсэн азын дугаар гарч ирсэн байна. 4 6 9 5. За ингээд та бооцоогоо 500 дөхөн үржүүлэн авах боломжтой болж байна. За үржлүүдэд 2 дугаар зэрэг онжилын машин дээр 1 тэг тэг 3 1 тэг тэг 3 1 тэг тэг 3. За ингээд энэ дараалал таны азын дугаар таарсан байх юм бол та бооцоогоо 1000 дахин үржүүлэн авах боломжтой болж байна. За үргэлжлүүлээд 1-р зэрэг онжилын машин дээр 9762 9762 9762 гэсэн дугаар гарч ирсэн байна. За ингээд та бооцоогоо 2000 дахин үржүүлэн авч байна. За үргэлжлүүлээд 6 дахин тохирол анхаарлаа хандуулцгаая. Тэгээс 9-ийн хооронд та бүхэн одоо 6 тоо сонгох хэрэгтэй болж байна. За сонгосон 6 тоо тань та сонгочихсон байгаа. За тэрхүү 6 тоо тань энэхүү давтсан дээр гарч ирснээрээ мөн байрлал дарааллын дагуу гарч ирснээрээ та 50 сая төгрөний хүртэл хэмжээний азтан болох юм аа. За хамгийн багаар 1500 төгрөний азтан дотор нь эхний 2 тоо таарсанараа. За ингээд хамгийн эхний азын дугаар 1 гэсэн тоо гарч ирлээ. 1 гэсэн тоо гарч ирлээ. За ингээд үргэлжлүүлээд азын дугаараа бүгдээрээ хамтдаа залбирэн харж байгаа бох. За таны азын дугаар 2-р дугаарт нь 9 гэсэн тоо байвал та 1504-ийн азтан болж байна. 1 9 1504-ийн азтан болж байна. За 3-р азын дугаараа бүгдээрээ хамтдаа харцгаая. 3-р азын дугаар тэг гэсэн тоо гарч ирлээ. 1 9 тэг. За ингээд та энэ 3 тоо таарсанараа та 15004-ийн азтан болж байна. 1 9 тэг. Ингээд та 15004-ийн азтан болж байна. За 4-р газрын дугаар гэдэг бүгд хамтдаа харцгаая. 4-р газрын дугаар 6 гэсэн тоо гарч ирлээ. Ингээд та 150004-ийн азтан болж байна. За үзэгчдээ магадгүй ихний 1-2 тоо энэ төр зөрчсөн байж байгаа. За за одоо ер нь найдвар болдог гэж болохгүй. Ягаад гэвэл 6-д ингээд тохирлыг дуусан тусад нь харах хэрэгтэй. Танд бас боломж байгаа. Төгсгөлөөд нь төгсгөлөөс нь тулан харах боломж байгаа. 5-р газрын дугаар 9 гэсэн тоо гарч ирлээ. 1 9 тэг 6 9 ингээд та сая 500 мянган төгрөний азтан болж байна. 6 дахь газрын дугаар 50 сая төгрөний азын дугаар гэдэг хамтаа харцгаая. 7 гэсэн тоо гарч ирлээ. 1 9 тэг 6 9 7. За ингээд та 50 сая төгрөний азтан болж байна. Магадгүй эхний 1 тоо, 2 тоо, 3 тоо, 4 тоо зүрх юм бол та сүүлээс нь сүүлийн тоод нь 7, дараагийнх нь 9 байх юм бол та мөн адил 1500, 15000, 150000 гэдэг шиг өсөө явах юм шүү. За ингээд үргэлжлүүлээд 1-ээс 42-ийн хооронд цифрүүдийн дунд явагддаг. 6 цифрийг та сонгоно. Сонгосон 6 тоот нь энэхүү давтсан дээр гарч ирсээр та 120 сая төгрөний азтан болох юм аа. За ингээд тоглолтод оролцуулъя. Үзэгч та бүгдийн нүдэн дээр, үзэгч та бүгдийн сонорт, яг та бүгдийн яг энэ машин ажиллаа, та бүгдийн нүдэн дээр энэхүү азтан дугаар сонгогдсон гарч ирж байгаа. За харин үзэгч та бүхэнд замгийн азын дугаарыг хамтаар харцгаая. 12 гэсэн тоо гарч ирлээ. Үзэгч та бүхэн санал хэлэхэд 2-4 тагсаа өдрийн 17 цагаас үндэсний лотерей нэвтрүүлгийн төв офис дээр та бүхэн сонгосон азын дугаарудаа сонгохтой ч юм уу? Сонгосон азын дугаарудаа тулан харах боломжтой юм аа. Бид бүхэн нэвтрүүлгээ 17 цагаас бэлтгээд 19 цагийн мэдээлэл өдрийн араас үзэгч та бүхэндээ хүргэдэг билээ. Ингээд замгийн азын дугаар 12 байсан бол 2-р газрын дугаар 10 гэсэн тоо гарч ирлээ. 12 10. За байрал дараалл харгалзахгүй
Нэгэс 42 хооронд та бүдэн сонгосон 6 тоо энэхүү тавцан дээр гарч ирлээ бол та 120 сая төгрөний алтан болох юм аа. 12 10 36 гэсэн 3 тоо гарч ирлээ. 36 гэсэн тоо гарч ирлээ. 12 10 36 4 тоо гарч ирсээр та 20 мөнгөний алтан болох юм аа. 4 тоо 5 гэсэн тоо гарч ирлээ. 12 10 36 5 За ингээд та 20 мянган төгрөний алтан болж байна. За өргөжлөлөд 5 дахь газрын дугаар 900 мянган төгрөний алтныг тодруулна. За бид хамтдаар цай 24 гэсэн тоо гарч ирлээ. 24 гэсэн тоо гарч ирлээ. Үзэгч та бүхэн азын дугааруудаа өөрсдийнхөө азын гэсэн дугаарууд за мөн төрсөн он сар өдөр байдг юм уу? Ер нь бол ингээд 1-с 42 хооронд ямар тоо вэ? Тэр бүгдийг харах боломжтой юм шүү. За ингээд 6 дахь газрын дугаар 120 сая төгрөний азын дугаар 16 гэсэн тоо гарч ирлээ. 12 10 36 5 24 16 гэсэн тоонууд гарч ирлээ. За ингээд 7 дахь газрын дугаар буюу бонус тоо. За уучлаарай. За бонус тоо маань өнкрөөд унаад өглөө. За бонус тоо 22 гэсэн тоо гарч ирлээ. 12 10 36 5 24 16 22 гэсэн азын дугаар гарч ирлээ. За гахалт үнэхээр хүнд тоо гарч ирсэн байна. Магадгүй танд аз авчрах 22-ын тоо маань энэхүү давцангаас өсрөөд буугаад ирлээ. За магадгүй энэ үндсэн 6 тооноос зөрөх юм бол бонус тоогоо та бүхэн оролцуулаад азтан болох боломжтой гэдгийг маш сайн мэдж байгаа байх. 12 10 36 5 24 16 22 гэсэн бонус тоогоор бонус тоогоороо нэвтрүүлгээ өндөрлөж байна. Ингээд үзэгч та бүгдийг азын дингэр эвээсэн гэдэг тэтгэлтэй байна. Азыг атганда. Баяртай үзэгчтэй. Дэлхийн лотерей Монголд үндэсний лотерей.